Statistik гэдэг бол улс орны хөгжлийн лужаа. Тэгээ бодлого зүв байхын хувьд бол төлөвлөлт зүв байх хэрэгтэй. Тэгээ төлөвлөлт зүв байхын тулд хамгийн гол тоо зүв байх хэрэгтэй. Тэм учраас ер нь статистикийн газраас гарч байгаа бүх тоо бол их зүв байх хэрэгтэй. Ингээд ч Монгол улс зөв төлөвлөлттэй, зөв хөгжилтэй улс орн болно. Одоо бид нар чинь ойлгохоо болчиход байгаа шүү дээ. Сүүлийн 30 жилийн хөгжил дэвшлээ зөв ойлгож чадхаа болцсон. Яг Монгол улс маань өнөөдөр ядуу улс мөн үхэхэр зарим англилаар мөн зарим англилаар биш. Тэгсэн мөртлөө нөгөө талдаа Монгол улс бол ингээ халамжи улс болцсон байж байгаа. Одоо үндсэндээ 170 гаруй нэр төрлийн халамжи чинь 2.8 сая хүн давтсан ингээд халамж авч. Халамжийн тоон нэг өөр. Нийгмийн даатгалынхын тоон нэг өөр. Эрүүл мэндийн салбарынхын тоон нэг өөр. Ингээд төрийн ой санамжууд чинь ингээд өөр өөр байгаад хахаар ингээд нөгөө бодлого чинь зүв болж чаддгүй байхгүй. Бодлого зүв болж чаддгүй. Тийм учраас одоо ингээд хамгийн ирээдүйн одоо өөрө өнөөдөр ингээд томлогдох байх. А ирээдүйн 3-аас 5 жилийн ирээдүй ямар байх вэ гэдэг маш их бүрхэг болж байна шүү. Энэ ковид цар тахал, дэлхийн худалдааны дайнууд, Монголын гадаад орчин, дотоод орчин. Тэгэхээр ингээд хуучин гаргаж ирсэн энэ тоо харгалцлаасаа бид нар жоохон шин шатнд гарах хэрэгтэй байгаа. Шин шатнд гарах хэрэгтэй. Энэ бүх эрсдлүүдийг тооцоочих хэрэгтэй. Ингээд энэ шийдвэр гаргагч нарт зөв тоо өгчөөж ингээд зөв шийдвэр гаргаж улс орноо бид нар зөв үдэрдэн. Тийм учраас та бол яг Монголын хөгжлийн одоо луужин залуур дээр сууж байгаа хүн шүү. Өмнөх сайд ариун заяа сайд болоод маш сайн ажилласан шүү. Маш сайн ажилласан. Тийм ч учраас би өсөж одоо төр энэ хамгуулагч шүү 1 минут. Шууд өгч. Тэгэхээр нэг олзуурч байгаа зүйл бол бас манай нэр дэвшигч энэ Монгол банк яг мөнгөний бодлого хийжсэн газрынхаа судалгааны гол тоонууд дээр суудаг ийм залуу боловсролтой залуу юм байна. Бас том макро түвшнийхээ бүх тоонуудыг хардаг, үздэг. Энэ хүн бас очиж энэ статистикийн газар дээр очиж энэ макро Монголын хөгжлийн эдийн засгийн нийгмийн эдийн засаг, ганцхан эдийн засаг, нийгмийн эдийн засгийн энэ бүх одоо тооцоолол судалгаанууд дээр зөв хийх ийм юун дээр томлогдож байгаа энэ бол олзуурч байна. Хамгийн гол нь очиод одоо бусад улс орнуудын энэ өөрчлөгдөж байгаа, энэ ойлгомжгүй болж байгаа энэ цаг үе дээр бид нарыг улс орнд улс орноо яаж удирдах вэ? Нийгмийн эдийн засгийн ямар бодлого явуулах вэ гэдэг зөөр одоо залах ийм л одоо үүрэг чиглэлийг бас хэлхийг хүсэж байна.